Ярилцах цаг болон эхэлж байна. За өнөөдрийн дугаард дээрэмдэх гэмт хэргийн талаар ярилцахаар нийслэлийн цагдаагийн удирдах газрын хүнд гэмт хэрэгтэй тэмцэх хэлтсийн ахлах мөрдөгч цагдаагийн хошууч Батцэнгэл хүрэлцээрсэн байна. Таны энэ өдрийн амрыг ирээ? Амрыг ирээ. Тэгэхээр ер нь дээрэмдэх гэмт хэргийн гаралж ер нь хэр байна вэ? Энэ талаар мэдээлэл өгвөл. За нийслэлийн хэмжээнд 2022 оны эхний 1-р улирлын байдлаар 7776 гэмт хэрэг бүртгэгдснээс үүнээс 141 нь буюу 5.5% дээрмийн гэмт хэрэг эзэлж байгаа. Сүүлийн үедэд дээрэмдэх гэмт хэргийн гаралт ерөнхийдөө өсөх хандлагатай байгаа. Тэгэхээр ер нь сүүлийн үед бага насны насан туршаагүй хүүхдүүд ер нь дээрэмдэх гэмт хэргийг бүлэглэн боллоо. За дээрмийн гэмт хэргийн нэг онцлог нь одоо бусдын зүйлийг авахаар амь биед нь аюултайгаар довтлсон үйлдэл гаргаснаар энэ дээрэмдэх гэмт хэргийн онцлог нь болж байгаа. Энэ амь биед аюултайгаар довтлох гэдэг нь одоо бие эрүүл мэндэд нь хөнгөн буюу хүнд хохирол учруулах. Одоо тэр нь одоо ямар нэгэн байдлаар гэмтэл учруулах, зэвсгийн чанартай зүйл гаргаж иж занал хийх тийм ээ. Ер нь их үйлдлийн аргууд нь ихэвчлэн хотох тулхан дээрэмдсэн, мөн боож, зодсон, хоолойг нь боосон гэсэн үйлдлийн аргуудаар дээрэмдэх гэмт хэрэг үлдэгдсэн байдаг. Тэгэхээр ер нь сүүлийн үед бага насны насан туршаагүй хүүхдүүд ер нь дээрэмдэх гэмт хэргийг бүлэглэн үйлдэх боллоо. Үүний ер нь шалтгаан нөхцөл нь юу байгаа юм бэ? За насан туршаагүй хүүхдээс дээрэмдэх гэмт хэрэг үлдэх тохиолдлууд сүүлийн үед бүртгэгдсэн байгаа. За эдгээр гэмт хэргийн шалтгаан нөхцөл нь одоо эцэг их гэр бүлийн зүгээс, асран хамгаалагчийн зүгээс хүүхдүүдэд тавих хараа хяналт сул, мөн арх согтууруулах хундайны зүйл хэрэгэлсэн, бус одоо гэр орондоо хайрдууч гэдэг юм уу, бус найз нөхдөйгөө нийлж гадуур их явдаг байдлаас болоод тухайн гэмт хэргийг үлдэх шалтгаан нөхцөл болж байгаа. Энэ шалгалтын явцаас тогтоогдож байгаа. Насан туршаагүй хүүхэд дээрэмдэх гэмт хэрэг үйлдсэн тохиолдолд ер нь хуулийн ямар хариуцлага хүлээлгдэг вэ? За эрүүл мэндийн тусгай ангийн 17-гийн 2 дугаар зүйлд дээрэмдэх гэмт хэргийг хуульчилсан байдаг. Энд нь бусдын эд хөрөнгийг илээр хүч хэрэглэхгүйгээр хууль бусаар авсан бол 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийдэх нэгэ заасан байгаа. Мөн бусдын эд хөрөнгийг хүч хэрэглэхээр занал хийлж авахар довтлсон бол 2 жилээс 8 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийдэх нэгэ заасан байгаа. За мөн байнга үлдэж амьдралын их үүсвэр болгосон эсвэл зэвсэг тусгаалan бэлтгэсэн зэвсгийн чанартай зүйл хэрэглэж үйлдсэн зохион байгуулалттай бүлэг энэ гэмт хэргийг үйлдэх юм бол 12 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийдэх нь заасан байна. Тэгэхээр ер нь насан туршаагүй хүүхэд энэ төрлийн гэмт хэргийг үйлдэхээр ер нь хуулийн хариуцлага хүлээхгүй гэсэн нэг иргэдэд буруу ойлголт байдаг шүү дээ. Тэгэхээр насан туршаагүй хүүхэд ч гэсэн мөн адил хариуцлага хүлээнэ гэсэн үг. Тий, насан туршаагүй хүүхэд энэ төрлийн гэмт хэргийг үйлдэх юм бол эрүүгийн хариуцлага хүлээхгүй гэсэн ойлголт байна. Тийм ойлголт байдаг бол энэс маш буруу юм аа. Ялгаагүй л энд хуулинд энэ гэмт хэргийг үйлдсэн бол насан туршаагүй хүүхэд ч ялгаагүй, том хүн ч ялгаагүй энэ хуулийн цаасаа хариуцлага хүлээхээр заасан байна. Тэгэхээр ер нь сүүлийн үед дээрэмдэх гэмт хэргийг ер нь насан туршаагүй хүүхдүүд үлдээд байгаа шүү дээ. Тэгэхээр эцэг эхчүүд маань энэ төрлийн гэмт хэрэгт хүүхдүүдээ ер нь холбогдогч болохгүй. За мөн энэ төрлийн гэмт хэрэгт хохирогч болохгүй талаас нь ер нь хэрхэн анхаарах хэрэгтэй байд юм лээ. За ер нь ганц дээрмийн гэмт хэрэг гэлтгүү гэмт хэргийн хохирогч болж байгаа, холбогдогч болж байгаа өсвөр насны хүүхдүүд одоо эцэг эхийн хараа хяналт сул байдлаас болж одоо иймэрхүү гэмт хэрэгт өртөж холбогдож байгаа. Дээрмийн гэмт хэргийн хохирогч болохгүй тулд хүүхдүүдийг ямар нэгэн байдлаар эцэг эхийн зүгээс хараа хяналттай сургуулаас нь багшд нь гарт нь хүлээлгэж өгдөг, хичээлийн даргалтай харгалзах хүнтэй хичээлээс нь авч гэрт нь хүргэж өгдөг байх хэрэгтэй байна. Мөн дээрх гэмт хэрэгт холбогдоод шалгагдж байгаа хүүхдүүд нь ихэвчлэн дар гэрийн зүгээс хараа хяналт сул магадгүй эцэг эхийн архины хамааралтай байдлаас болоод одоо тухайн хүүхдээ хараа хяналт тавьж чаддгүй. Энэ байдлаас нь болоод тухайн хүүхд нь одоо гудамж талбайд ихэвчлэн цагаа өнгөрөөдөг, сошиал орчинд ихэвчлэн цагаа өнгөрөөдөг. Энэ байдал нь бусад хүмүүст олз болдогч гэдэг юм уу тэр байдлаараа одоо бусдад уруу татагдан дээрх гэмт хэргийг үйлдсэн нөхцөл байдлыг тогтоогч байгаа. Ерөнхийдөө эцэг эхчүүд маань үр хүүхдүүдтэйгээ чөлөө цагаар нь ихэвчлэн сайн ярилцдаг байх хэрэгтэй. Одоо өөрсдөө бол бүгдээрээ л хүүхд байж үтсэн. Хүүхдүүд бол эцэг их байж, том хүн байж үзээгүй учраас юмны наазад учрыг сайн ухаж ойлгоог байгаа. Энэ үед нь л одоо хүүхдүүдээс анхаарал тавьж явах шаардлагатай байна.
одоо сошиал орчинд нь ямар байдгийг хараа хяналттай байх хэрэгтэй байна. Ямар хүүхдүүдтэй найзалж нөхөрлөж чинь, ямар хүүхдүүдтэй нийлээд яваатай нэмтэлтэй нь ярилцаад сайн хараа хяналт сайн тавиад өгөх юм бол энэ төрлийн гэмтэрэгт холбогдохгүй энэ төрлийн гэмтэргээс урьдчилан сэргийлж чадна. Даангаан цагдаагийн байгууллага урьдчилан сэргийлэх ажил хийгээд одоо энэ төрлийн болон бусад гэмтэргээс урьдчилан сэргийлээд хийж чадахгүй. Энэ дээр багш сургууль мөжүүлэгч эцэг эхийн оролцоо бас маш чухал оролцоотой байна. Манай өнөөдрийн ярилцах цагийн болонд нийслэлийн цагдаагийн удирдах газрын хүнд гэмт хэрэгтэй тэмцэх хилцээний ахлах мөрдөгч цагдаагийн хошууч Батцэнгэл оролцлоо.